Бүгд найрамдах хятад ард улсад коронавирусын халдвар гараад 34 хонж байна. За энэ хугацаанд дэлхийд дахин халдварын тохиолдол нэмэгцээр байна. Өнөө өглөөний байдлаар л гэхэд халдвар авсан хүний тоо 17900 болж насорсон хүний тоо 45-аар нэмэгдсэн байна. За харин манай улсын хувьд халдварын тохиолдол бүртгэгдээгүй. Ухаан хотоос авч ирсэн оюутнуудад хийсэн шинжилгээний хариу сөрөг гарчээ. За өчигдрийн байдлаар бол хятад бүгд найрамдах хятад ард улсаас гадна дөрвөн улс оронд халдварын тохиолдол бүртгэгдсэн байгаа. Үүнд Оросын холбооны улсад 2, Швед, Испанд 1-1, мөн Англид бас 2 тохиолдол бүртгэгдсэн. Өнөөдрийн байдлаар бол сүүлийн 24 цагийн байдлаар нэмж халдвар авсан улс орон бол бүртгэгдээгүй байна. За бүгд найрамдах хятад ард улсаас гадна Насваралтын анхны тохиолдол нь Филиппинд улсад мэдээлэгдсэн бөгөөд анхны хавтал бас анхны одоо батлагдсан тохиолдолтой хавтал буюу тэр анхны тохиолдлоос халдвар авсан гэсэн мэдээ өчигдөр эрүүл мэндийн яамнаас бас мэдээлсэн. За бүгд найрамдах хятад ард улсаас гадна эрүүл мэндийн ажилтан халдвар авсан анхны тохиолдол нь Франц улсад гарсан бөгөөд одоо энэ нь тус ер нь эмнэлгийн халдвар хамгааллын дэглэм, хувийн хамгааллын хэрэгслийн нөөц одоо хангамжийг бүрдүүлэх, түүнийгээ зөв хэрэглэх нь их чухал болохыг өнөөдөр анхааруулж байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвд бүгд найрамдах хятад ард улсын Ухаан хотоос 2020 оны 2-р сарын 1-ний өдөр хөсвөтийн халдвартын клиникийн тусгай тасагт 30 оюутан, 1 хүүхэд, нийт 31 хүнийг хүлээн авч тусгаарлаад тандал судалгаа, эмчийн үзлэг шинжилгээнд оруулж хянаж ажиллаж байна. Оюутнуудын биеийн байдал сайн байна. За 2020 оны 2-р сарын 2-ны 17 цагт коронавирус илрүүлэх тусгай нөгөө спешиал шинжилгээний хариу гарсан, бүгд сөрөг гарсан. Ийм эерэг мэдээ байна. Бидний цаашд бид бол одоо цаашд биеийн байдлыг хянаж эмчийн үзлэгт байнга оруулж өвчтний одоо хувьд одоо тусгаарлагдан хянагдж байгаа. Ингээд 4 ёсоор 14 хоног хяналтанд байж байгаад гарна. Мөн одоо бас онгоцоор авч ирэхэд үйлчилсэн 15 хүний ажиглалтанд байлгаж байгаа. За 2020 оны 2-р сарын 1-ний өдөр 20:30-д Дорногов аймгийн одоо замын үд бомтор зорчигч нэвтрэн орж ирэх үед эрийн дамжирдаг гэр бүл ийн 3 хүнийг сิจгтэй тохиолдол гэж үзсэн тул тусгаарлсан. Тэндэн тусгаарлсан хавтал 5 хүнийг ажиглалтанд авсан байна. Вирус судлалын лабораторийн шинжилгээ халдвар төвчин судлалын үндэсний төвийн вирусологийн төв лабораторид ирүүлсэн. Бас хариунд өнөөдөр өглөө гарсан сүрэг гарсан. Манай Польш улсад амьдарч байгаа манай иргэд эмч нар одоо маск цуглуулад биднэрт 400 мянган маск 100 одоо ширхэг одоо энэ чимхийн ажиллах зориулсан энэ хувийн хамгаалалт хэрэгслийг одоо бас хандууллаа. За бас та бүхэн мэдж байгаа өчтөр бас Монс одоо групп маань бол бас битмэнжүүлэх аянд манай Ухаан хотоос ирсэн оюутан залуучуудыг одоо битмэнжүүлэх ажилд бас оролцож битмэн хандуулсан. За улсын их хурлын гишүүн Батнасан одоо бас 13 ширхэг 13 мянган ширхэг одоо маскыг бол эрүүл мэндийн яамд хандуулсан. За мөн одоо бас Монгол Солонгосын коллежийн оюутнууд бол бас өөрснөө одоо гараараа оёод 900 одоо маскыг бол одоо хандуулж байна. Тэгэхээр энэ бас хүнд бэрх одоо энэ цагт бол бүгдээрээ ив нэгдэлтэй, эвтэй найртай ийм одоо байдлаар ажиллах хэрэгтэй зүйтэй. Энийг бол дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллага дэлхийн нийт уриалж байгаа энэ үед бол төрийн ба төрийн бус байгууллагууд их хамтран ажиллаж байгаад бол эрүүл мэндийн яамнаас одоо энэ тадралтай байгаагаа бас та бүхэнд хэлхийг хүсэж байна. Олон нийтийг төөргдүүлж ард иргэдийг